За явцхан манайхан Казагаван ингээд 37 дугаар Точка цувралын маань 2 дугаарыг эхэлж байна. За тэгээд Точкагийн ахт үнэрт ямар үйлдэл явдал тохиолдсныг одоо та бүхэн энэ хүү бичлэгээр үзэх болно. За тэгээд бичлэгэндээ тавтай баярлалаа. За явцхан. За явцханд үнэр. Ажил амьдрал давгүй. Оо тэгэл. Яг ямар удаа юм. Хатаа дэч юм. Дэч үү. Тэд нэг хүн харуулгав би. Аа. Тадаа төсөөлөхгүй яах вэ? Тэд нэг хүн харуулсан. Зин сухтаа одоо юу л хийдэг вэ? Хаасаа. Нэ. Зя. Зя хин гэж. Та нар өөрсдөө арсан дээр ах тав нааш. Эй. За сайн уу дүү? За сайн уу минь дүү? Маа зөрөхт биш үү? За. Уулзах юм бол таа. Ань тань чи нөр бол таах нь байна. Бол таах байна. Ял таах нь байна. Тэр ин арч нь ял таах нь энэ. За ажил амьдралсан. Сайн сайн. Тэц үү? Заагс нэг таачих нэг тийм байж. Яа. За ингээд таачхи ахт өнөр. Хэдүүлгийн цогсных дүүд над нэг ажил байна. Та нар зав байна. Ямар ажил? Ямар ажил юм бэ? Манайг за ер нь та нар нэг очиж байгаа тарат ханаш. Йой. Окей. За яцгай. Ин ин сайн намайг ялгалцсан уу? Яа тооч их нар наатга чиг. Алуу. Гөрий. Эч эч. Ин ин ин. Тооч их нар хинж оролдгоо да. Барид ав. Чи боогод өрөө. За наатга чи өөрөө. За өөрсдөг. За явсаа. Машины нэвтчихэл та. Машины. Машины хэрэг юм даа тийм. Йо. Мач. Цогт. Цогт. Миний машин явчих. Миний хамгаа. Уу. Наачи. Машин нэвтээ. Ингээд хүмүүр цагт. Тэсрэв тэ тань хэлж сүрүүлчих дээ. Сүгхандар гана бачаа. Цагтан ирэх газар нэвтээ. Яах гээд байна. Ой. Итэн намаг энэ хавар зүгээр аа гэдэг ойлгоход бэ гэж барьж авдаг хөлтөө тэр антахгүй байсан. Бэч. Эй, тачихи ирээрээ. Хогийн гарууд машин журмлчлаа явгарсан шүү. Өө. Баг явгарсан. Сочхо. За сос. За. Илүү. Тэлээ нар нэг. Зэрэгтэй тийш яваарай. Зэрэг. Яадаг лалар вэ? Машин дэлгүүр аваад суугаа явчихдаг шүү. Мо баяраа гарчсан л таа сая. Нэ баяраа гөхшөө гэдгсэн чи зүгээр би чи манга 207 дахьтаа барьлаа гэ. Эш. Нөгөө галтын хэдэн лалрууд одоо хаагур овол. Бидний чимээ гаргасаа. Тэгээд бид нартай хэдүүлээ нэг жоохон хүчрэг болж байгаа үстэн ярих аа. Хүчрээс нь ярих. Бид нар ч одоо томроо ойлгуудаа. Аа, юу болсон.
Эвг болсон ш. За дүүгийнх нэг гэр. А зөрөгт иржсэн дөө. Зэ. За тайт нэг хальт нэг сайхан дайлаад авъя. Оо мэдвч. Сайхан амтлаг юм шүү дээ. За энэ чинь зөрөгтэй энэ чинь чэс жуус уугарэ, жуус уугарэ наа чинь. Та яахан дуртай юм байна уу? Дуртай юм байна. Энд энд байна. Тэмдэглээд өнө төр сайхан. Лута ахтаны ганц хийчих. Гадаа хөтөм. Элөө зөрөгтөө жоохон цааш асууда. За. Хүн жижиг болох яцээ. Оо энэ. Бол та ахын дөө. Яц юм бэ та? За, хэдүүлээ нэг юм хийнэ. Та хэд ирсэн дээр нэг ажил амжилт авъя гэж бодож байна. За ял та. Манайхаа. Миний нэг андыг аврах юм. Шаронгоос болно хэдүүлээ. Тэрний өмнө хэдүүлээ нэг юм. Хэдүүлээ нэг маш төлөвлөгөөтэй ажиллах хэрэгтэй байна. Онгоц авах шүү. Энэ онгоцыг хэдүүлээ. Амжилт авчдах юм бол дараа дараагийн юмнууд хийж чадна. За та хэдүүлээ чигээрээ. Онгоц. За за. За. Болдоох энэ гэс тийш яваад. Онгоц зөвсөл бид нар өөр юм зөвсөлэн заяа. Ойлголоо. Окей. Ууш хамра. Энэ хийж байгаа ажил чинь хуулийн дагуу үстэй. Эсвэл хууль. За, зөрөгтэй ахын төв энэ удаа зүгээр нүдэн байна зүгээр хамтаага яваа заяа. Ахын чамаг ойлгож байна. Цагдаг ажил хэцүүч. Ир хүнд ийм зүйл байх штэ. Мэтэй тгий. Чамаа хинч танихгүй. За зөрөгтэй ахын дуу хурдлаар атгэхгүй бол манай нөгөө ирч болох ажих шүү. Хоёрын тусламж зөндөө ирэхтэй шүү. Галзаарай. За. Тэр олоолаа. За чи юу юм уу дуурай авчихв. Аача. Яагаад миний ардас болоод байна?
Энд тоссан. Найс. Тэ энэ пробеж авсан. Бом мэт төцөж чи. Зэ ахна надад амжилт хүсье. За амжилт. Окей.